За бүгдээ сайн бацгаана уу? Бид бүхэн энэ удаагийн хичээлээр escape буюу ташуу шог агашд нарчлаар эвлүү сургуулна. За escape шоны хэлбэр нь болохоор 4 жилбэртэй. За тийм учраас гэдэг 6 тал байгаа. Цагаан, шар, ногоон, цэнхэр, улаан, за мөн дээрээс нь уул бушар гэсэн 6 өнгөөс бүрдэнэ. За escape шоны харагдах байдал нь дөрвөлжин идэж эргэлтийнхэн бүтцэн болохоор ташуугаар буюу хажуу талаараа идэл хөндлөн иргэдэг. За тийм болохоор бид бүхэн escape шоогоо анханасаа зөв барихтаа болохоор за голын хүрээ ирмэг хэсгийг болохоор өөрлөө гаргаж барина. Бид бүхэн дөрвөлжин шог болохоор эсрэгээр яг тэгш талын өөрлөө гаргаж барьдаг гэсэн бол escape шонтоор яг энэ захын хүрээ хэсгийг бол өөрлөө гаргаж барьдаг. Жогон ташуураа барьдаг гэсэн. Тэр ч утгаараа энэ шогтой ташуу гэж нэрлэв. Энэ бол басан. За тэгэхээр баруун гар ирэхүүр болохоор тухайн шоныгоо төв хэсэг буюу хамгийн том нүдэн дээр дарна. За зүүн гар ирэхүүр байдал төв дээр. За долоовор ядам хор болохоор шоныгоо хойд хэсгүүд дээр 2-2 ургаар дарна. За илүү хавцсан байдлаар барина. Гурвалжин шотой баг зэрэг төстэй. За тэгээд зүүн гарын ядам, баруун гарын ядам болохоор шоныхоо доотлол өнгө. За энэ өнгөд жишээнд байрлалаар шар өнгөөр бий барьсан байна. Энэ болохоор escape show гэдэг бол барих үнцэн барилт юм. Чөчүүрний оролцоо харьцангуй бага байдаг. Sledgehammer гэх нэртэй нэгсэн даалах гэсэн алах буюу юм зохих гэсэн утгатай гэдэг бол үйл өгдөг. Бид бүхэн энийг заавал монголчлоод авах шаардлагагүй гэдэг бол sledgehammer гэд нэрлээс орчих юм бол та бүхэн дараагаар илүү гүнзгийрж үзэхэд бол хэрэг болох болно. За тэгэхээр эдлээ эхлэнэ escape show-ны sledgehammer гэдэг нэртэй үйлдэлийг яаж хийдгүү, мөн дээрээс нь гарын барилтууд ямар байдаг гэдгээс эхэлцгээе. Миний хэд бол баруун гарталт улаан өнгө байна, зүүн гарталт ногоон өнгө байна. За дээрээс шар өнгө ирсэн байна. За тэгэхээр бид бүхний хэд бол баруун гартал гэж энэ хэсгийг хэрүүлэхийг баруун гартал гэж нэрлэнэ. За зүүн гартал гэхээр зүүн гарталын хэсгийг хэрүүлэхийг хэлнэ. За орой хэсэг гэхээр бид бүхэн баруун гарахад 7 уруугаар энэ хэсгийг хэрүүлэхийг хэлнэ. Тэгэхдээ та бүхэнд юу гэж мөн та бүхэн гэдэг мэдээж хэрэг олон удаа тавтаад гартаа зөвшөөрч юм бол энэ үйлдэлтэй тийм хэцүү бол санагдах болчихно. За зүүн гар оройг зүүн ширгүүлнэ гэхээр ингэж хэрүүлэхийг хэлнэ. За би зүүн гар ширгүүлэхдээ баруун гарахаа зүүн гарахаа ядам ураг бүрд хойноос нь барьж аваад эргүүлждэг. За тэгээд escape show-ны хойц гэхээр за баруун гарахаа ядам ураг бүр хойноос нь барьна эрхээ уруу дээр гарч ирнэ. За тэгээд хойцгийг дарна. За зүүн гартал дээр муу ялгаагүй. За тэгэхээр баруун гартлыг бид бүхэн доош нь буулгана. За энэ үед болохоор бидний долоовор дунд хур болохоор бидний баруун гарын харалтаа хүрээд ирнэ. Тэгэхээр нь бид бүхэн 2 хуруугаараа зэрэг дээшээ чиглэлтийг мэлдүүлэх хэрэгтэй. Зүүн дээшээ чиглэж байна. 2 хуруугаас салахгүй. За арай одоо баруун гарын эрхээ хуруу доор байгаа. Эрхээ хуруу бид бүхэн татах хэрэгтэй. За тэгээд эцэст нь орой хэсгийг буцаад доош нь болгоно гэсэн үг. Энийг болохоор тэмдэглэлээр болохоор бас жижиг R гэж нэрлэдэг. За өнөр үйлдэл дахин нэг хийж үзье. Эхэндээ бол аягүй төвөгтэй санаж магадгүй. За баруун гартлыг доош нь болгоно. За 7 ургаар дээш нь эргүүлээд за баруун гарынхаа эрхээ уруусгээр шоогоо буцааж татаад зүүн гарт шиг болгоно. За дахиж нэг хийж яг шоогоо өдөрцөн байдалтайгаас нь дахиж нэг хийж үзье. Баруун гартлыг доош нь 7 урданд хуруу дээшээ чиглэлтүүлэх нь. За арай одоо баруун гарынхаа эрхээ уруу доош нь ороосоо дээшээ татна. За тэгээд эцэст нь за дооц орой хэсгийг доош нь болгоно гэсэн үг. За та бүхэн бас энэ үйлдэлийг маш сайн олон тавтаад ихэд бол гартаа зөвшөөрөл гэж хэлье. За аль болох олон удаа татсан гэдэг таны гар илүү зөвшөөрөх escape show-нд илүү сайн татчих болно. За escape show бид бүхэн бас эвлэхтэй болж өгвөл эхлээд нэг хүмүүсээ эвлүүлээд тухайн өнгийн нүдэндээ тасгалжуул амар. За тэгээд явандаа хүссэн хүмүүсээ эвлүүлэх юм бол та илүү богино хугацаанд эвлэх боломжтой. За тэгэхээр escape show-нд бид бүхэн хамгийн түрүүнд харах зүйл болохоор хамгийн том хэсэг буюу төв хэсэг гэж нэрлэж болно. Центр буюу төв хэсэг. Энэ хэсгийг болохоор дөрвөн ширхэг буланг зөв байрлалд нь оросон хинэн өнгө өөрөө эвлэрдэг. За энэ өнгөнөөс энэ тохиолдолд харах юм бол төв дээр нэг буланд таарсан байна. За өнгийн нарыг улаан ногоон гэсэн үг. За тэгэхээр энэ escape show дээр бид бүхэн дахиад ногоон улаангийн хэд бол ийм булан хэрэгтэй. За тэгэхээр шоогоо бага зэрэг эргүүлээд ногоон улаангууд хаанагаар хэдэл хайцгаая. За ямар тач энд болохоор цагаан ногоон улбал шорон байна. Тэгэхээр энэ өнгө маань өөрөө ногоонтой учраас энэ байралд энэ хэсэгт орно гэсэн үг. За тэгэхээр энэ бүр энэ хойно байгаа учраас бид бүх энийг ийшээ орлоод төвхтэй. Тийм болохоор энэ булан аль болох ойртуулж авчрах хэрэгтэй. За ямар тач энийг ойртуулахын тулд би за энэ хэсгийг жоохон ташуугаар нь бариад хойноос нэгдэл наашаа ойртуулж авчръя. За ойртож ирсэн байна тийм байгаа. Хамаагүй хойно байснаас илүү наан ойр байсан илүү дээр. За тэгэхээр дахиад нэг удаа болж үзэж болно. За аль эсвэл та шоу арай өөр талаас нь бариад би энэ хэсгийг ийшээ ойртож авчиж болно гэсэн үг.
За ойртолж бичсэн хэдэж ихэндээ тухайн булангийнхаа булан маань өөрөө бүрэн эвлэрэгөө тухайн байрлалд хэрэгцсэн байна. За гэтэл зүгээр энийг бид бүхэн одоо яг хэрхэн засахыг олсоръё. За тэгэхээр тухайн булангийнхаа байрлалыг хэд бол бид бүхэн бас харна. За тухайн булан маань өөрөө ирэх боломж нь өөрөө 3 байдаг. Эхний боломж нь бол эвлэрсэн байх. За дараагийн боломж нь баруун талдаа, за эсвэл дээр гэсэн 3 сонголт байгаа. За энэ тохиолдолд болохоор цагаан маань өөрөө баруун талдаа байрлсан учраас би энийг баруун талын байрлалыг хийхэд тулд шоогоо баг зэрэг ташуугаар нь барина. За энэ бол баруун гарынхаа доороо барьчих гэсэн үг тийм байгаа. Баруун гарынхаа эрх өрнөө доороо гэсэн үг. За тэгэхээр одоо би баруун гартлыг дээш нь өргөнө. За булан маань дээр гарч ирнэ. За энэ үед нь болохоор шоогоо дээш нь чиглэлд өргөөд за харин одоо цагаан өнгөө буцаагаад доош нь болно гэсэн үг. За тэгээд дээш нь үлгсэн өнгөө бид бүхэн буцааж авчирхаа марчлахгүй. За үйлдэл техник хийж үзье. За тухайн буланг баруун гарынхаа доор барина, эрх өрнөө доороо. За шоогоо дээш нь өргөөд за эрх өрөө байгаа талыг буюу баруун хойцгийг болохоор дээш нь өргөнө. За ингэхдээ тухайн булан маань дээр эргэжж байгаа. За тэгэхээр нь одоо доош нь буцааж буулгаад дээш нь явуулсан өнгөө авчирхаа марчлахгүй. За ингэснээр ногоон гэдэг хоёр цагаан өнгөнд таарсан байна. Одоо энэ болохоор улаанг байж болно. Аль эсвэл энэ болохоор улбаш оронг гэж болно гэсэн үг. За ерөөдөө эвлэлт хийж байхдаа гэдэг бол өнгөд ингээд хөөж буй дараалалаар нь хийж байвал илүү танд бас илүү хэлбэрхэн байх болно. За энэ ч болохоор улбашаар цэнхэр цагаан өнгөтэй ирмэг авч тарах болон байна. Тэгэхээр би нэг ямар тач энэ байралтай навчрыг харъя. За энэ гэсэн чинь түрүүний тохиолдолд ижлэг маань цагаан өнгийн булан маань өөрөө байрал дээр нь тааруулаа харах юм бол баруун чиглэлд тавина. Тэгэхээр би энийг баруун гарынхаа эрх өрнөө доороо барина. За баруун гартлыг дээш нь өргөөд баруун хойд цэгийг мөн адил дээш нь өргөнө. За арай одоо баруун гараа салгаад баруун хойд цэгийг доош нь буулгаад буцаасан өнгөө буцаагаад авчран буюу доош нь чиглэл хэрэглэнэ. 1 2 3 ширхэг ирэм булан маань таарсан байна. Ногоон улбашаар. За тэгэхээр энэ болохоор цэнхэр улаантай булан орох гэдэг бол ойлгомжтой болж иж байна гэсэн үг. За би энэ баруун хойно байгаа өнгийг би илүү ойр тулгууднаас доош нөргүүлээд харъя. За харах эвлэрэг үед бол бас маш хөрсөн байна. За тэгэхээр энэ тохиолдолд болохоор бид бүхэн гэдэг шоогоо гэдэг бол шонхоо буланг баруун гарах эрх өрөөний дээд хэсгтээ энэ бол авчирч байгаа. Өмнө нь болохоор доор хэсэгт авчирдаг байсан бол энэ одоо дээд хэсэгт. Яагаад ингэж байгаа вэ гэх юм бол тухайн өнгийн булангийнхаа чиглэлийг хэдлэн анзаарах юм бол цагаан өнг маань өөрөө дээшээ чиглэлтэй байсан үг. Дээшээ чиглэлтэй. За дээшээ чиглэлийг нь бид бүхэн баруун гарынхаа эрх өрнөө дээр барина. За одоо болохоор зүүн гарынхаа 7 хуруугаар шоогоо доош нь буулгах хэрэгтэй. За доош нь буулгая. За одоо энэ бүр баруун хойно очиж байгаа гэсэн үг. Баруун хойно доод хэсэг юм уу те. За энэ үед нь би болохоор эрх өрөөгөө шоондоо босоож бариад за баруун гартлыг доош нь буулгана. За арай одоо доош нь болсон буланг гэдэг л баруун хойцыг дээш нь өргөөд баруун гартлыг дээш нь өргөнө гэсэн үг. За бөөнөр үйл техник хийж үзье. За ямар ч зүүн гарахад 7 руугаа доош нь буулгана. Баруун нэрцэн. За тэнгуут нь би баруун гартлыг доош нь буулгаад баруун хойд талыг дээш нь өргөнө. За тэгээд эцэст нь баруун гартлыг дээш нь өргөнө.